баярлаа. Хөлзөн банк орон даргаас нэг зүйл асуухад өмнөх сая цэцгийн гишүүн юу цэцгийн дүгнэлт дээр улсын хурлын гишүүдийн дэмцэн саналыг 20 50-д одоо хүчингү болгосон юм чинь дахин санал хураалт явуудах уу гэдэг асуумаар байна л да. Өөрөөр хэлэх юм бол улсын хурлын гишүүдийн санал 20-оор хүчингү болчиход байна. Тэгэхээр одоо гишүүд дахин санал хураалт хийж нөгөө өмнөх асуудлаар бол миний мэдээр бол санал хураалт хийгдэх байх гэж би бодож байна л да. Ягаад энийг бас асууж байгаа бид одоо ямар шийдвэр гаргасан гэсэн дахиад 20 тавьчих магадгүй дахиад нөгөө их хурлын гишүүний гаргасан санал маань өөрөө хүчингү болчих мэж магадгүй. Тэгэх юм бол бид нар эргээд одоо юу гэдгийг дахин саналаа одоо юу гэдгийг санал хураалтаар тэрийг бас албажуулж явах хэрэгтэй юм уу гэж ойлгож байгаа. Тэгэхээр хуулийн зүүн дүүднээсээ тэн дээр нэг тайлбар өгөөч. Хоёрт нь би юу гэж ойлгож байгаа үү? Газрыг эргэлтэнд оруулъя гэдэг нь нэг талаасаа зөв юм шиг байна. Одоо энэ хажуу талд 24 тэрбум гээд газар чи асар үнэтэй юм биш үү? Уг нь бол 1.5 сая хавтгаад өрүүлж газар нутгаар бидэнд бол газар шиг их юм байхгүй юм шиг санагддаг боловч үнэндээ бол энэ газар эргэлтэнд орох нь зөв юм шиг байна. Зүгээр харин шүүхээр явж одоо юу юм бэ? Маргаанаа шийдвэрлүүлгээ гэж хоёр талтай байна. Нэг талаасаа шүүхээр явъя гэхээр энэ шүүгч нэг хэргийг 4 жил шийддэг юм билээ. Анхан шатны шүүхээс гаргадаг. Тэгээ хүний нэрийг хэлчихээр нөгөө 3 ижилхэн нэртэй хүн дотроос нэг нь гарч ирээд би одоо гомдлолтой байна гэдээ гаргаад ирсэн. Ихэр сонирхол юм байлээ. Өөрийнх яг өөрийгөө гэж яаж мэдсэн, яаж ч ойлгосон. Тэгэхээр үнэн л байна л да. Ингээч нөгөө шүүхийг одоо шүүхийг болон шүүгчийг шүмжлэхэд бид нар эрүүгийн эрэгтэн болж байгаа юм билээ шүү. Ардынсаар хэлэхэд ийм юусоо ийм л шинжилэл явж байгаа юм билээ. Шүүх болон шүүгчийг шүмжлэх юм бол та бүгдийн хин дуртай нь өнөөдөр эрүүгийн эрэгтэн болно. Яагаад гэвэл шүүхийн ерөнхий зөвлөл рүү бичиг өгнө. Тэр нь автоматар цаашаага цагдаар өгнө. Тэгэл танд дуртай үедээ эрүүгийн эрэг үүсгэнэ. Ийм л одоо хуультай болцсон уу шүү. Ийм аимшигтай үед өнөөдөр яаж одоо шүүхээр явах вэ? Бас л аимшигтай байгаа шүү. Ламбардд юмаа хадгалуулчихад ламбардд юмаа тавьчихад үл маргах шуумаар явж болдог. Банкнд юмаа тавиад үл маргах шуумаар явж болдгүй юм болов уу? Энэ яагдгүй энэ чинь хилцлийн асуудал үсттэй. Хилцээрийн асуудал үсттэй. Тэгэхээр зүгээр яг хөө шүүхээр явах нь хүн суртлаас л бид айгаал амьдаа хялбарчуулсан гэж ойлгоод байгаа. Гэхдээ тэр нь заавал хүн суртал нь хэрэгтэйгүй л хүлээгээл авчих хэрэгтэй. Тэгэхээр би бол ийм л бодолтой байна. Хүн суртлаас айхгүй яа яг шүүх маань одоо бид чинь аймаг дамжин шүүхээр явдаг болсон шүү дээ. Мэдж байгаа үсттэй. Одоо аймаг шүүх байхаа болсон, аймаг дамжин шүүхээр явдаг болсон. Дүүрэг дүүрэг шүүх байхаа болсон. Дүүргүүдийг нийлүүлээ шүүхтэй болсон. Тэгээ одоо газрын маргаан инээ тэр шүүхийн ачаалл нэмэгдэн л дээ. Яагадгүй л эдийн өхөрөнгийн одоо эргэлтэнд ороод ирэхээр газраа өнөөдөр бацил хашааны газрыг л би бацандаг гишүүнээс асуумаар байна. Хашаа миний одоо ойлголт зөвөө худлаа юу н хашааны газрыг эргэлтэнд оруулаад одоо юу гэдгийг бацаанда тавиад нэг хитэн төгрөг авчих эрхтэй байна гэж бодод л ингээд хуулинд өөрчлөлт оруулсан үнцэн үйл зөвцсөн гэдэг нь та үнцэн үйлийн цэцэд хандахтаа яг ямар тайлбар хэлсэн бэ? Би ч одоо цэцэд итгэхээ болцсон шүү дээ. Нөгөө авилгацсан цэц учраас авилгацсан цэц гэдгийг бол 19 сарын зарлмаар байна. Авилгацсан гэдэг үг чинь айгүй ноцтой шүү. Энийг бол та бүгд маш тодорхой хэлээрэй. Яагаад гэвэл энийг ажлын хэсэг ногтоогоод нотолсон шүү. Цэцийг бол авилгацсан гэдгийг уянгаа гүшүүн нямдэрч гүшүүн хоёр догтооцсон. Би тийм учраас идэв мөрийн баримтанд итгэж байна. Баярлалаа. Цацандын